Эвэнтлэгч Жимсэн Ямттай цай Бисти. Хидэн арм байсдута юрур үргсэн өвгөт хөшөд насан буянта үлзихэтэ асар дэрхэд динжиж амхата ургын түмэн олноор нахад дэлхий жаргалута ургын түмэн олноор нахад дэлхий жаргалута тая Шавхт сөдөгдөхөд хүнди солонгота Өнөрөгөн цугаар бүчхэд хөгшөл баярта Өрөн согоо хүд бүчхэд сахин хүгүтэ Одум чанг бүхшүд дэвхэд асар нахагаста Одум чанг бүхшүд дэвхэд асар нахагаста тая Шүш буйын хотолно шаргалта түмэн ашдолдон дэдгэрнэ шаргалта түмэн ашдолдон дэдгэрнэ Адлахад хүнди солонгота Сумы гүрвэн сарын хүчхэд хүхөн баярта Ирэнгэ сайхан охүд бүчхэд сайхан хүгүтэ Эцэг үүдин ясо түшхэд зая бадарында Эцэг үүдин ясо түшхэд зая бадарында Шоу. UBS телевизээр нэм гарагт 19 цаг 30 минутаас